Сайн байна уу? Бэлгүнлэг авто сургуулиас өнөөдөр жолооны дадлагын цуврал видео хичээлээр төлөвлөж байна. Өнөөдрийнхөө хичээлээр автомашины хоцорон дотор зогсоох хичээлийг үзнэ. За автомашиныг зогсоохдоо 2 дугаар игнээс 1 дугаар игнээр орохдоо эхлээд баруун гарт дэш дохио өгнө. Дохио өгөөд толиндоо харна. Баруун гартлыг нэд автомашин байхгүй тохиолдолд баруун гартлынхаа игнээрөө шахаж сандаа шахаж зогсноо. Замын уруу хэсэгт автомашиныг зогсоохдоо хашлахтаа газар автомашиныг өхрүүлэхгүй тулд замын баруун гартлын хасх руу автомашины дугуйг шахаж зогсооно. Харин автомашиныг өгсүр газар зогсоохдоо өрүүлийг зүүн гарт дэш тавьж урд хоёр дугуйг хашлахандаа тулгаж тавина. Тэгвэл өнгөрөх аяглаас сэргийлнэ. Автомашиныг зогсоосны дараа асуул холбооны дөрөв гიშгэж арааг салгаж шалгана. За араа шалгаж шалгасны дараа асуул холбооныхон дөрөөг зөөлөн аваад зогсоолын доромжийг дээш нь татна. За зогсоолын доромж татаж автомашин хөдөлгүүрийг уусны дараа хөдөлгүүрийг унтрааж хөдөлгүүрийг авч автомашинаас бууж болно. Автомашинаас буухтаа хүний нүдэнд өртгөөр утаас дөрөвч цүнхийг бол авч буух хэрэгтэй. Цүнхийг авч явахмааргүй бол арын дээшэнд хийж үлдээж болно. Өнөөдрийн хичээл энд хүрээд өндөрлөө. Дараагийн хичээл хүртэл баярлалаа.